の知ってる？ Диско юу? We're Fine гэдэг диско. Мөрөөдлийн хөлөг онгоц гэж нэрлэдэг. Мөрөөдлийн хөлөг гэнэ. Алдартай хүмүүс их ирдэг. Бас хамгийн гол нь Макс Маса бас ирдэг. Макс Маса гэнэ. Макс Маса гэж мэддэггүй юм уу? Э Викторийг үүсгэн байгуулсан алдартай продюсер. Тийм үү? Мэдэхгүй юм байна. Тэгээд Макс Маса тэр дискон дээр дараагийн одыг хайж байгаа гэсэн. Дараагийн од уу. Хэн алмаз болон гэрэлтэх үгүйг хэн ч хэлж мэдэхгүй. Гэхдээ тэр хүнээсээ л болдог юм. Хүнээсээ болдог гэнэ. Өөрийгөө алмаз болсон гэж бодсон цагт л алмаз болж гэрэлтдэг юм. Би бол алмаз. Би алмаз болон гэрэлтэж чадна. Гэрэлтэж чадна. Фурукава, за, хүүхэд шиг ажиллаж болох уу? Юу? Энэ хурал дээр Охама захиралдаг хэлэх хэдэн үг байна. Хоёулаа хүүхэд шиг л юм хийж энэ хүртэл ирсэн биз дээ. Тийм шүү. Энд Аюуг дуудсан. Оо за, одоо ингээд эхэллээ дээ. Река, Аюуг тосоод ир. За. Удаан уулзсангүй шүү, Маса. Река бид хоёрт хэлсэн. Арай гэж эхнэрээсээ нэг юм салсан гэлүү? Нөгөө Рекатай гэрлэхийн тулд салсан даа. Баярлалаа. За, манай охин болон чиний ирээдүйн төлөө тогтооё. Риса, та хоёр тэглээ гээд яаж чадна гэж үзэж байгаа бол би ойлгоно. Би Аюуг од болгоно гэж амьдралаараа дэнчин тавьсан. Чи үхтлээ зүтгэж байгаа мó? Мэдэхгүй. Хэдий болтол ингэх гэсэн юм. Ямар ч аргаар хамаагүй амжилтанд хүр. Бусдыг гэрэлтүүл. Ойлголоо. Би чиний хэлснээр гэрэлтэнэ. Гялалзах болно. Аюу. Чамд авсан юм. Юу? Би од болно. Компанийн орлогонд чинь нөлөөлнө гэж бодохгүй байх уу? Тэгэж бодож байгаа биз дээ? Тийм болохоор энэ бол шийдвэр. Ерөнхий захирал Маса чамайг ажлаас чөлөөлж байна. Үгүй, түр хүлээгээрэй. Яах ч арга алга даа. Тийм биз дээ.